За сайн байцгаана уу нийт үзэгч сонсогчдод энэ өдрийн мэндийг хүргэе. Шинжлэх ухаан танин мэдхийн одон өндөр сувгаас мэдчилж байна. За өнөөдөр бид бүхэн хамтдаа 83.3 болон 107 хостолгооноор мөн өөрсдийн одон өндөр пэйж хуудасаараа мөн дээрээс нь татар хамтлагийн пэйж хуудасаар та бүхэндээ мэдчилж байгаадаа таатай байна. За өдрийн мэнд хүргэе танд. За бүгдэнд нь сайхан энэ өдрийн мэндийг хүргэе. Өнөөдөр ч бас гоё дулаараад их сайхан өдөр байж байна. Тэгээд өнөөдөр хүрэлцэн ирсэндээ бас маш баяртай байна. Бас гоё яриануд өрнөх баха гэж бодож байна. Бид хоёртай бүгд хамт байцгаараа. За баярлалаа. За манад миний зам гэдэг нэг нэвтрүүлэг байд юм аа. Энэ болохоор ер нь ямар учиртай юм гэхэлэр одоо хоёулаа нэг шууд явж байгаа учраас тийм манай нийт үзэгчид маань татар пэйж болон за манай од мөндөр гэсэн пэйжээс одоо ингээд үзэж байгаа бол комент өчрөд бид хоёртой харилцаад яваарай. Тэгээ энэ нэвтрүүлэг маань ямар учиртай юм бэ гэхэлэр ерөн зүгээр хаагур ямар замаар явж байгаад өнөөдөр энд ирчвэл гэдгээ ярьдаг. За миний зам гэдэг. Тийм, миний зам гэдэг. Ер нь бол түүхээ ярих нэ. Түүхээ ярина. Тэгэхээр одоо өнөөдрийн гол дүр маань бол татар байх нь тийм. За татар хамтлагийн хаагур явж байгаад энд ирчвэ гэдгийг хоёулаа яриад эхлэе. За манай фэнүүд бол ер нь бол ихэнх нь мэдэх бах. Бид гуравч болоо Дэнжин мянган 39 дугаар сургуульд одоо яг цагаан байр гэдэг Ятан цагаан гэж байдаг. За тийм. Үеийнхэн бол сайн мэднэ. За өнчин саарал гэдэг нэртэй ийм 39 дугаар сургуульд бид гурав нэг бэлтгэл ангиас нэг ангид сурж өдийг хүртэл одоо найзалж нөхөрлж татар хамтлагийг үүсгэн байгуулж за тэр тошин дээр одоо хамтлагаа байгуулж дууныхан үдэс санааг дууныхан одоо агуулгыг гэх юм уу те тэр наран тул захаас маш олон одоо дууны санаа гарсан байд юм уу да гэж бас бид бүхэн боддог. Тэгээ манай заяач юм бол касет зардаг. Ээж аав нь касет зардаг. Манай ээж болохоор хүчин сонгор дээр бол одоо худалдаа хийдэг. Манай жагагийн өвөө нь бол гутал зардаг л наран тул дээр. Тэгэл нэг дошны 8-ачтын одоо өвөр төрөвнөөс өслөөдөө гэдэг шиг. Тэгэл 39 дугаар сургуультай мэдээж бид нар чинь бүжгэлж эхэлж ирсэн. Тэгэл ер нь Дэнжин мянга гэдэг бол магадгүй тэнд өссөндөө их баярлдаг. Яагаад гэх юм бол тэнцээ чинь 90-ад оноос эхлээл ер нь Монголын зах зээл тэндээс эхэлсэн шүү дээ. Бүхэл худалдаа 8 арилжаа бараа таваар яг л тэр одоо цэг дээр ингээл бүгд зарагддаг. Хотын өнцөг болон бүрээс ирж төрөл бүрийн улсууд тэндээс одоо өөрсдийнх нь хэрэгцээг хангаж хүнсээ авч за бүр 21 аймгаас те бүхэл хэрэгцээгээ тэндээс хангадаг байсан. Тэгэл төрөл бүрийн улсуудыг тэндээс одоо үзэж харж найзалж нөхөрлөж асууж одоо тэр орчныг мэдрэх боломжтой ганцхан газар бол наран тул зах байлаа гэж. Наран тул 2 гэж байлоо те тэнд чинь. Тий яг сүүлд 2 болсон. Ер нь бол ухтаан бол наран тул л да. Нэг дээр үеийн зураг хөрөг мөрөг ч юм 90 оны зураг мөрөг харахлаар те яг нэг юм хүмүүсийн бучимж байгаа газар гэл нэг адуу мал маххуу их зардаг тэгэл нэг машин багширсан хиймэл газар биш шүү дээ. Нэг элдсэн нэхий мөхийг их зардаг те яг тэр газар шүү. Хоошраар гэдэг энэ шаарг ийшээ орсон тийшээ орсон гэдэг энд нь хийлээ гэдэг тэгээд энд л мөнгөөлөө өрдүүлээ те. Тэгээд нэг хажууд нэг юм савхмах ингээд нэг барьцсан те. Хазаад уу зэмрээд уу шатаагаад уу энэ бол жинхэнэ ойрог юм уу гээл те. Тэнгүүл нэг 21 аймгаас ирсэн ах хоо тэрийг ингэж харж жагаад жоо бас нэг хөлөгдөөлөх янз бүрийн одоо тэнцээ нөгөө худалдаа намаа. Тэр үед бол одоо жишээлбэл би харддаг тэр маркетинг эсвэл тэр нэг одоо шууд борлуулалт хийж байгаа усуд ямар амар ур чадвартай байсан юм бэ те. Тэр чинь тэгээ шууд хөгжиж байгаа л те. Тэр дороо хөгжиж. Аман ийм сурчлагаа хийгээл тэгэнгүүтээ өмсүүлж үзүүлээл тэр фэшн яваал те. Тэр аман сурчлагаа яваал тэгэнгүүтээ худалдаа яваал те. Тэгэл баг за та болстой үнэндээ л бүр супер мөвөр гээл тэр үнийг бол ингээл бүр ингээл нисгээр гаргаа явж байгаа шүү дээ. Тэгээ нөгөө нэг шармал бас нэг хэдэн юмуд байдаг байсан те. Тэр мэрэ чи худалдаална. Энэ яг хэдэн оны үйл явдал яхаа. Бид эдчим за тэгэл 98 99 онд ер нь бол хамтлаг яг ингээл бүжгэлж эхлээл те. Тэгэл тэрнээс өмнө ч гэсэн бид нар зах дээр гарч худалдаа хийдэг байсан. Тэгэл гуруулаа ер нь тэн дээр уулзсан, сургууль дээрээ уулзсан, сургууль тарчаад уулзсан, нэгнийхэн гэрт очиж борцог идэн, нэгнийхэн гэрт очиж мөнгө хулгаална гэдэг шиг. Манай заягийн одоо гэрийнх нь хамгийн өндөрлөг нэг баахан хөгжмөнтэй. Тэгээ гэрийнхэн өндөрлөг тэр нэг юун дээр ингээд ээж нь мөнгө хийждэг. Хулгаалгач байгаа. Зүгээр хүүхдүүд нэг өөрхийн хэрэгцээг бид хоёр бол нэг пепсиний мөнгө аваад гараалгүйгээл дэлгүүр дээр очиж буудуулаад хүний анхаарал татахын тулд талыг буудуулчаад талыг нуучаад хичээлдээ ордог байсан ч гэдэг юм. Ингээл бид хэд чинь бол татар хамтлаг бэлтгэл ангиасаа одоо нэг л одоо зүрх сэтгэлээр гэх юм уу те. Манай заяач юм бол 4 сарын 8-нд төрөөд бид хоёр чинь 5 сарын 8-нд төрсөн нэг оны. Тэгээ нэг анги байхгүй. Тэгээ манай жагаач нь мундаг сурна бид хоёрт хаашаа юм уу шидэн бишг. Хоол болно. Ээжэл да бэмаа гэдэг чинь бас тэр гэдэг гарч байгаа байхгүй те.
Яг нөгөө нэг амьдралаасаа гоё ургацсан тий. Тийм. Болж байгаа үеэсээ ургацсан. Нэрэл таны хэлдгээр одоо манай найруулагч хүртэл зургийг өгсөн байна. Яг энэ үе байхгүй юу? Хүмүүс бүгдээрээ яг 90 одон гарцсан тий. Зах зээлийн нийгэм шилжчихсэн. Тэгээ байгаагаар хөдлөхгүй л бол хоосон онох гэдэг. Яг тийм. Дэлгүүр хошоонууд нь хоосон. Тэгэл нэр ээж аав нар маань ах эгч нар маань бүгдээрээ л нөгөө нэг гахаа гэдэг чинь өөрөө л урагш байгаа тавхаал тий. Юм оруулж ирээл зараал ингээл Манай одоо ээж гэх юм бол Орос явдаг, аав урагшаа явдаг те. 9-ийн төс байдгүй те. Тэгээ бид нар чинь пишн дээр зүгээр ингээ гурил тавиад хаарад иддэг. Одоо манайхын бүгд сайн мэднэ. Одоо яг манай дүүнер бол мэдхгүй шүү дээ. Аа юу арайчтай тийм Монгол тийм байсан юм уу гэмээр үед байсан шүү дээ. Юм ховор. Тэгээ тэр чинь олддоггүй те. Тэгээ тэр нөгөө нэг пичэн дээр хайрсан гурилаар чинь бас нөгөө нэг цөөн Цөөн хийгээд янз юм тий. Аа яа үнэхээр гоё шүү. За ер нь бол ингээд нэг юм тэнд байсан юм бай. Тий. За тэгж явж байгаад хоёлоо одоо нөгөө яаж явж байгаа хэдвэр ангиас хойш бүжгэлцсэн. Тэгээд яаж нийлсэн. Одоо анханасаа л гуруула байсан юм уу, олуула байсан юм уу? Бид нар чи бүжгийн хамтлаг гэх юм бол олуулаа 7-8 улаа. Тэгээ манай яг 7-8 уул дотроо бол ингээ 2 крүү болчдөг. Мэдээж одоо манай цагийн крүү гэх юм уу да. Манай цагийн крүү бол одоо ингээ нэг талдаа. Манай нөгөө крүү бол нэг талдаа. Тэгээд ингээ хоорондоо ингээд ур чадрын хувьд бол ингээд их ойрхон. Гэхдээ хоёр толгойлгож байгаа даа штэ. Гэхдээ нэг нэр дор байгаа. Нэг дээр. Тэгээд бид нар ер нь за энэ бүжийг бид нар орхиод бид нар юусоо юм хипхоп гэдэг урсгал байна гэд манай заяа санаачлаа. Тэгэл ер нь нэг 8 за нэг 90 онд штэ. 90 онд ер нь бидүүлээ дуулахаар шийдээд топ-10-д ингээд маш том тэмцээн болж ирсэн. Тэгээд ийшээ явах уу? Одоо дуугаач бэлтгэв гэдэг. Тэгэл яг тэр нөгөө Динжимингээ одоо урын зөх байт юм да. Тэндээс ингээл манаахан хотын төв рүү яваал. Бидэд буцаал гудамж руугаа явж ирсэн. Ийм гоё дурсамж сая бодогдож байна. Тэгэл тэнд очиод гудамжиндаа очиод бидний нэг богоонч гэдэг. Тэндээ очиод дуугаа бэлдээл. Тэгж эхэлж ирсэн. Хоолойгоо гоё болгох хэрэгтэй юм байна. Техник сурах хэрэгтэй юм байна гэл. За яахын хувьд одоо тухайн үед тэр хипхоп гэдэг урсгалыг мэдээж нэг Монголд хипхоп байсан учраас тий байж исэн хөгжиж исэн эхэлж исэн учраас тий бас нэг залуучууд учраас сонсоол яваадсан баг. Би зүгээр тэгж бодоод идэгин. Энэ нөгөө яг 90 оноос тэр 2000 он хүртэл үйл явц ч юм уу тий энэ 10 жил монголчуудад маш их юм өгсөн 10 жил баг. Нөгөө нэг урд нь бол одоо тооцоод гэдэг юм уу тий нэг юм хэмжээндээ хүртэл одоо энэ сар тэ нэг юм 100 ширхэг юм хийх ёстой бол тэрийгээ дуусгадаг юм нэг юм ирчэмтэй нэг юм гутал гээл ингээд талах боо хүртэл ингээд хязгаартаж явж байгаа. Ингэж байж байгаад нөгөө 90 он руу шилжин гутал те чи 100 биш 150 хийх юм бол чиний л зүйл шүү дээ. Гээд бүгднгийн хөдөлмөрт өстө умбуулсан 10 жил байсан. Яг тийм. Тэгээд нөгөө хоолоод нь утгатуулсан гэдэг шиг те хөдлөхгүй л бол хоолгүй ончих гээд байна. Энд яг энэ 10 жилд чинь маш олон бизнесмэнүүд те яг тэнд ч хөлөө олж авч байгаа. Тий. Яг тэр 8 машин дээр худалдаа Монголын зах зээл рүү чинь тэр худалдаанууд орж ирж байгаа, гарч байгаа. Тэр дунд чинь бас дахиад тэр урлаг гэдэг зүйл өрөнд рүү зам нээгдээд тэр усуулууч нааш орж ирээд тэр дуу хөгжмийн чинь зургатаар үздэг болоод хардаг болоод яг ингээд буцалсан 10 жил байгаа байхгүй энэ 10 жил те. Бидний хөгжлийн одоо баг эхний степ байгаа ч юм уу те. Тий. Яг тийм сонирхолтой 10 жил. Бүтээгдэхүүнүүд ч бид нар ч те. Өлсөж үзсэн те. Даарж үзсэн. Тэгэл манай өхөн тэгэл бүгд л өвлийн гутлгүй тэгэл бараг зуны патигтайгаа л талбай дээр гүйж явж исэн билээ. Би сүүл бодоодсэн чи бүгд л яг тийм түүхтэй хөөргөн. За ингэж бүжгэлж исэн юм байна. За та хэд маань дуурууга чиглэсэн юм байна тий. За тэгэл одоо нөгөө азгүйтэл гэдэг юм уу тий. Эхний нэг юм чи яг ямар байх хэвээр үг мэдрүүлж байгаа юмуд ирнэ штэ тий. Тэгэн штэ. Тэгэл анханасаа дуу мó бэлдээд эхлэн гут анхны дуу мó. Анхны дуу бид нар ч одоо ингэж амар тийм харизмтай гэх юм уу ийм хүчтэй тий. Ийм одоо юу гэдгийг. Одоо бидрийг бол нэг тийм айгу одоо Монгол харизмтай ийм хамтлаг энтер гэж бас гадныхан ярьдаг. Тийм байгаагүй зүгээр яг өөрсдийнх юм хоолоогоор шууд дуулчихжээ. Тэгээд яг шүлгийн хувьд ч гэдэг юм болоод байсан. Гэхдээ тэр нэг илэрхийлэмжийн хувьд тэр нэг юм төсөөллийн хувьд болохгүй байсан учраас бид нар ингээ хоолоогоо бэлдэж эхэлсэн. Тэгээд бид нар бол NTM хамтлагийг маш их сонсдог байсан. Тэндээс бол бид нар мотивац гэдэг юм уу тэр зүйлээ авдаг. Тэгээд яг бид нар бол ийм хүчтэй үгнүүдийг гэх юм уу те. Эсвэл ийм хүчтэй үг гэдгийг хүүхдүүд мэдэхгүй шүү дээ. Ер нь бид нар хоолоогоо шахаж бид нар ингээд юм илэрхийлэх хэрэгтэй юм байна. Үгээ хүчтэй болохыг тул. Тэгээ бид нар ингээд шахаж эхэлсэн. Манай заяа бол маш их шахдаг байсан. Жагааж гисэн тэр яг нэг тийм нарийнхан тембрийг гаргахад хүндтэй. Яг тэр жагаагийн хоолойч сонин штэ. Гэдэг нэг энэ юунууд нэх гоё ихгүй. Тэгээд хүн сонсогдоход их гоё. Тэрээр гэдэг өнгө авахгүй. Бол гасаагийн өрн чадал хэрээр.
Ингээд. Тэгээд энийг сурах гэж бол бид нар 3 жил болсон даа ер нь. За. Тий. Энэ техникийг сурах гэж ер нь нэг тийм хурдан сурдаг ч юм л мэлээ л да. Тэгэл 10 жил төгсөөд бид нар чинь сургуульд явуулсан, аав намайг цагдаа бол гэсэн, ээж яахсан гэсэн, аав би цагдаа болохгүй гэсэн, намайг манай аав чинь бүхэн байсан. Чи тэгвэл барилд гэсэн, үгүй би барилдахгүй гэсэн. Тэгэл ер нь бол шууд бид нар чинь их сургуульд ороогүй, шууд хамтлага өгөө явцсан. Манай үеийнхэн чинь бол сургуульд ороо явчихж байхад бол бидэд стил годомжин даал үлдчихсэн. Тэгээ тэр мэдрэмжүүд бол бас жоохон сонирбэд. Тэгээ бүх хүмүүс ингээ сургуульд яваад өглөө ингээл яг босоод нэг юм хийх хэвээр. Тэгээ манай байндаа гэдэг 4 гишүүн байдаг штэ. Одоо энэ кинон дэр байдаг. Тэднийх юм аарц гэдэг байсан байхгүй. Бидний өдрийн хоол бол 2 аарц. Өглөө нэг нийтэн, өдөр нэг нийтэн. Тэрийг авч яваал тэгэл бид нар годомжаар студ хаана, эфемүүдээр орно, хөгжим хаана. Тийм ажил өөрсдөө зохиож гаргадаг байсан гэх юм. Хүмүүс ингээд өглөө 9 цагт хичээлдээ яваад 8 цагт бид нар ингээд нэг юмд явах хэрэгтэй гэдэг. Хэдэн настай байх вэ? 17 8. Одоо 18 тад чинь төгсөж илүү тухайд чинь. Тий 18 тад төгсөж. Бүш үгүй. 18 тад чинь бид нар сонортой гэрээ ижсэн гэдэг чинь 17 16 тань байх шүү. Одоо ингээд 17 16 та хүүхдүүд яг нэг юм ойлгоцсон тэрийгэ барих гэдэг шүү дээ. Тэгэд өөрсдөө тэрний араас ингээд Улаанбаатараа гараад яваал тэр байгууллагад очиж уулзаад ингээд явна гэдэг чинь айгүй зоригтой байхгүй тий. Тийм тэгэл зарим танихгүй мэдхгүй тийм усуудад үнээр их нөгөө юм бид нар ингэдэг байсан юм аа. Нэг юм гоё ингээд бид нар ингээд төсөөллөө ингээд бүр амьлуултал ярьдаг байсан. Тэр нь тэгээд ингээд нөгөө үйлдэл болоод байсан. Хэдүүлээ ингүүл гоё тий харин тийм тэгэл тэрийг фантазилж яриад ингээл имийг фантазилж ярихаар амар гоё гэдэг чинь тэгээд суурин дээр бодог. Тэгээ ингэж ярьж байгаа л тэгэнгүүт тэр нь ингээд нөгөө юм үйлдэл болоод тэгэл хэдүүл явах хэвээр мэн очиж хараа үзье FM яадаг юм. Манай дуг тавиад өгч ингээд тавьж өгөхгүй те. За энийг та сонсоод нэг ийм утга санаатай гэл ингээл. Тэгэл маш олон хаалга татсны үндсэн дээр ерөнхийдөө бид нар өөрсдөө аяа хийх ёстой байна гэдэг нэг ийм үнцэг хүрээл те. Тэгэл ингээл явчихлаа. Гэтэ 17 8 хүүхдүүд гэхэд айгүй мундаг биш нэг сэтгэж байгаа нь. За тэнд очих юм байна те. За зураасаа татчихлаа. Тэнд очих гэсэн чинь дунд нь ийм юмд хэрэг болд юм байна штэ. Тэрийг хүнээс гохгүйгээр өөртөө бариад хийгээл үзээд байгаа юм штэ. Яах юм нас байгаа юм чинь. Тий. Тэгээд болон болохгүйг ялахгүй штэ те. Амар тийм одоо үлэн одоо юу гэх юм те те. Ер нь бол өөрсгөлн гэдэг юм да те. Бид нар юм хийх юм юу байсан те. Тэр үед автобус байсан, за эдгээр машин байсан. Тэгэл биднэрт бол баг өнөөгийнх шиг юм талах малах тийм илбэг дэлбэгч байхгүй те. Тэгээ бид нар өөрсдөө хийх ёстой гэл тэгэл маш хүчтэй л мөрөөддөг байсан та бид нар бол. Мөрөөдлийн хүч гэж байдаг бол одоо бас тэр үед л бид нар ингээд би тэрийг ярихлаар нэг юм гоё гэдэг юм алтан үе гэж бидэрт байсан байгаа байхгүй. Тэр алтан үе бол яг тэр нэг юм хүсэл мөрөөдлөөр ингээд бүр ингээд бүх зэвсгээ хийцэн те. Юу ч байсан тэр ямар ч хамаагүй тэр хүсэл мөрөөдлөө гаргаж ирээд ингээд дайрах ч юм уу те. Тэгээ бид нар чинь ингээ хипхоп холбоо гэж байдаг гэсэн тухайд. За. Хипхоп холбоон дээр очих чинь асуудалтай шүү дээ. Амар ингээ том ах нар байж чинь. Тэгээд тэнцээ чинь ингээ жинхэнэ нөгөө бас эвгүй юмд болдог. Тэгээ болж игүүл ингээ бид нар ингээ өнүүлж гаддаг гэсэн байхгүй юу? За дуулна те бас ингээл ингүүлнэ гэдэг. Тим одоо юутай мэдрэмжтэй. Тэгээ бидэд бүр тэгж харчихсан. За энэс нэг гарах арга олъё. Ямар арга? Топ 10-д нэг шоу болсон хэдүүлээ. Ямар нэг юм биднээс айх үйлдэл хийгээд тэгээд бүр ингээ амар фантазлаад ингэх юм бол биднийг зодож чадахгүй юм байна. Хүүхдүүд ч бие хамгаалах гэдэг. Тэгээд за яах вэ гэд тэр нь бүр ингээд одоогийнхоор би зүгээр ингээ хамаагүй цензургүй ярьж байгаа шүү. Ингээл муур гаргаж ирээ шууд. Ингээл энэ гэл ингээл наач ямар амар юм бэ гэдэг өөрсдөөсөө айгаал. Тэнгүүтээ бид нар нэг юм шийдэл авсан. Бидний нэг өрөө өгдөг байхгүй. Check the flow man, check the flow гэдэг. Би жоохон чанга орилжуулна микрофон чинь жоохон яаж байгаа царигч байгаа. Тэгээд яг тэрийг хитүүлээ тайсны ард яг нөгөө юу яа гэдэг. Дуулахаас өмнө гэдэг. Чин сэтгэлээс хамгийн хүчтэй ойлгохоор дуулъя гэдэг. Тэгээд бид гурав яг тайсны хойно яг тэрийг хийсэн чинь хүмүүс амар сонирм болсон. Юу вэ гэдэг. Тэгээд тэр нь юунд сонсогдсон баг. Зааланд. Бүр нэвт сонсогдсон баг. Тэгээд бидний анхны баг гараануудын нэг тэгээ гарсан чинь юу вэ гэдэг. Тайсны ард нэг нөхдүүд яваад.
өөрсдөө зоригжуулаад байна. Тэгээ гараад дуулаад буусны дараа манай хамтлагийн анхны сонсогч нар хоо ч гэсэн одоо мэдгүй. Ямар сонир гараад байна. Тэгээд тэр үед чинь бас дуу муу хийгээд үзсэн. Тэгээд нөгөө нэг FM дээр хөргөж өгч юм уу те. Чи тэгэл өөрсдийнхөө хөвчүүд те. Ямар ч нөгөө нэг за наа чин дуу болчихжээ. Одоо хол цацж болно гэдэг зөвшөөрөл байхгүй те. Хинээс авахаа мэддэхгүй. Зүгээр хийгээл болж ивэл цацна. Тэрнээс гоё ч эрхчлөө шүү. Тий эрхчлөө. Тэгээд тэр топ 10 нэрлөө очоод тоглолтын дээр гарч байгаа юм уу? Тэгэхдээ татар гэдэг нэртэй болсон байсан юм уу? Татар гэдэг нэрээ авцсан байсан. Авцсан байсан тий. Татар гэдэг нэр чи яаж ирсэн гэдэг тэгэл бас. Бид нар чинь тэгэл ингэсэн шүү дээ. Түүхэн харахлаар за бид нар чинь ингээд манай хааныг устгах зүүн байгаад байдаг. Гэвч ингээд түүхийн судахлаар ингээд айгүй мундаг юм дайчин баатрууд байгаад байдаг. Энд чинь Монголын угсаа аймагуудын нэг гэж л явна л да. Тэгээд мэдээж байрлалаасаа болоод нөлөөнд автсан. Тэгээд яг монголчууд тий хоорондоо бас нөгөө муудалцдаг үед байсан. Тэгээд төмөр салаа гэдэг юм байна. Татарын цэргүүдийг төмөр салаа гэдэг байсан юм байна. Тэгээд төмөр салаан зогсож байгаа цэргүүд маш гарамгаа байлддаг юм байна. Энэ дайчин чанарын битүүлээ биелэгдэх гэсэн чинь. За юм байгаад ингээд. Яг Монгол юугаа яах юм бол биднийг одоо манайхан эсэргүүцнэ тий болохгүй гэдэг. Тэгээд түүгийн судлаад ирэхлээр бол ингээл татар гэж орилж дайн руу ордог гэсэн байгаа байхгүй. Татар гэж төмөр салааны цэргүүд чинь. Тэгээд ороод хятчдаг байсан байна. Тэгээд тэр нэрэн зүгээр тэр урайгаа хэлснээрээ нөгөө дэлхийд нөгөө татар монголчууд гэдэг тэр юу тархсан юм байлээ. Одоо янз бүрэл үг байгаа. Гэхдээ би сонсноо л. Тэгээд энэ татар монголчууд гэдэг аимшигтай усуд байд юм байна гэд татар гэж дайн руу ордог. Энэ наач л гоё юм байна шүү дээ. Энийг л бэлэгдэе гэд. Тэгээд энтгийн хамгийн нэг хөшөөрөг болсон нь за энэ бол гоё те. Хамгийн нэг хөшөөрөг болсон энтгийн маш том хувь салхийг татар гэдэг юм байна л да. Энтгийг ингээд маш том юм флот одоо усан флот зэрэг ингээд дайтах гад ингээд энтгийг зүглээд ирж байсан юм байна. Тэгээд бүх энтгчүүд гуйсан юм байна. Яг тэр татар хувь салхинаас биднийг авраач. Биднийг энэ одоо дайснаас өсөж дайснаас бидний амь илтрүүлж өгөөч гэсэн. Тэр хувь салхи одоо үлгэрийн мэд гарч ирэл тэр флотыг бүр бут нэргэжсэн юм байна л да. Тэгээд тэргүүрээ ингээд нөгөө энтгийн тэр татар хувь салхи нь маш хүчтэй хүмүүсийн хүслийг биелүүлдэг ийм одоо агуу ус одоо ийм далайн хүч байдаг. Тэрийг бид нарт ингээл тал талаас нь сонсож байгаа. За бид нар ерөөсөө ингээд Монгол нэрлэх өстой. Энэ бол бидний хамгийн чухал зүйл шүү. Гадаад нэр байж болохгүй. Монгол нэр өстой гэдэг. Манай хоёр тэгээ энэ дээрээ тогтсон доо. Татар бол яа харахгүй л дээ. Одоо манай тэр хойно байгаа осууд шүү дээ тий. Осууд ч монголчуудыг татар л гэж бас ярьж байгаа шүү дээ. Ер нь бол яг нэг юм цаг үе болгондоо өөр түүхэд нь гарч ирдэг гэсэндээ ер нь бол нэр ойлгомжтой. За тэгээ татар гэдэг нэр өгчлөө. За тэгээ цомог момог гэдэг юм уу тэр дуу хөгжим маань цаашаа яаж үргэлжилдэг. Би мэдэхгүй болохоор асуугаад байгаа шүү. Тий. Одоо тэгэл тэр чиг нөгөө ихний дуугаа хийгээсээ л эхэлт юм байлээ гэдэг шиг. Тэгэл эхний дуу гээл хоёр дахь дуу гээл болно бүтэхгүй чадахгүй юмнууд гараал. Тэгэл өөрсдөө ерөөсө бүтээх хэвээр маань үйлдвэрлэх хэвээр байна. За ер нь бид нар хайрын дуу дуулжлахгүй юм байна. Манай чамдаа өгсөн хайр гэдэг юм дуу байсан эмгтэй эрэгтэй хоёр хүний хоорондын хайрын дуу. Тэгээ энэ бүхэл зүйлийг хайрлах тухай, хайрыг үнэлэх тухай дуу хийх хэвээр байна. Бид нар ингээд одоо юм ялгарх хэвээр гэдэг юм уу. Одоогөр зүгээр би ингээд одоогийн хэлээр хэлж байгаа шүү дээ. Эднэр ийм хийж байгаа юм чи бид нар ийм хийж болохгүй л гэсэн бах хүүхдүүд юм чинь. Тэр юм хайрыг үнэл гэдэг дуу хийгээд. Тэгээд тэр дуу бол магадгүй бидний тэр наран туу тэр нэг тэнцэн мянгаас л үүсэлтэй байхгүй тэр үед чинь маш их хатмаанууд байсан. Бинийгаа дээрлэх нь. За ингээ хоорондоо чулуугаар байлддаг үе. Догоон нуурынхын тэнцэн мянгах ингээл дундаа уулзж байгаа л. Пүү ямар амар байлддаг. Тэгэл тэн цуснууч одоо ингээл тархитлах хаалцсан тий. Тэрийг бид нэр ингээд тэр дайнд бол ордгүй байсан татараад гэдэг чулуун дайнд. Тэрийг ингээл ажигладаг байсан юм уу. Тэгэл тэндээс бид нар хайрыг үнэл гэдэг юм маш гоё өнцгийг олж авсан юм да гэж. Тэгээ манай хамтлагийн одоо нэрийн үзүүлсэн хайрыг үнэл гэдэг дуу бол тэр яг тэр дэнжээс те. Улаанбаатарыг одоо тэр дэнжээс харж байгаа л энэ дуун дээр илүү маш сайн акцентлж ажиллагээд тэгээ тэрний одоо дууны бүтэц их сонь дандаа зөрдөг. Одоо нэг тэрэн дээр ингээд ажиллаж эхлэв. Тэгэл за цомог хийх хэрэгтэй юм байна гээл. Тэгэл цомгондоо ороод тэгэл цаашаа яваал. Клип хийх хэрэгтэй юм байна гээл. Дүрс хийх хэрэгтэй юм байна гээл. Тэгээ бид нар яг зүгээр за бид нар
Тэгээд 3 жил үнэхээр идэвхтэй явсан юм а. Тэгээд шантраад. Тэгээд за бид нар юу нэг юм левел компаниас гол юм сонор монор том юм компаниудтай ажиллахгүй л бол бид нар үнэхээр болохгүй юм байна гэдэг ойлгосон л та. Тэгэл зүгээр дотроо ойлгочвол хайцсан байжсэн нэг өдөр. Лүмөнөг ах нар бид нар санал тавьсан. Хамтарч дуу хийгээд. Тэгээ хамтарч дуу хийгээд бид нар чинь хунгийн дэгдэх гэдэг дуу гарч ирсэн. Тэгээ сонор дээр очиж байгаа. Сонор дээр очиод бид нэр сонорын одоо анхаарлын төвд ороод тэгээ бидний хамтын ажиллагааны нэг юм их усүр эхлэв. Тэгээ манай чулуудаа ах маань бол аль хэдийн биднийг бол ингээ олон хартсан байсан юм лээ. Ганц нэг дуугийн сонсоод ямар сонин гарууд өгөөд ч юм уу тэгж бодсон маа. Яг нөгөө тухайн үед жанр нь бидний хараа өөр байсан юм уу? Байсан баха. Тэгж бодоод. Тэгээд тэрийг ингээ харчаад заахгүй эдэртэй ажиллах юм бол болох юм. Тэгээд бидний ер нь сонортой гэрээ хийснээс дараа бидний жинхэнэ одоо мэрэгжлийн төвшөнд ажиллах. Шоу бизнесийн зарчмаар ажиллах. Алхам бүр нь одоо алдаа байхгүй байх гэдэг юм амар том юм юу гэдэг юм лээ. Тэгээд тэрнээс амар их хүүхдүүд болохоор бас амар тийрсэн. Одоо бодоход тэгэл зүйлээсэн. Яг нөгөө нэг бүр юм тоглоомын дүрмд ороод ирсэн тийм. Тэгээд бид нар чи ингээд ийм үг цаас гаргаж игээд за наадхаа нэг 5 удаа уншаад тах гэдэг. Тэгээ ингээ уншиж чаад за одоо боллоо гэдэг. Хараалаг үргэлэхгүй, ингэхгүй, ийм юм ярихгүй, ийм зөксгүй ингээд бүх юм стандартын дагуу те. Буруу үлгэр дуурайл болж болохгүй. Тэгээ Аз улхад манайх бас нэг хараалын үг багтаа. Одоо жоохон өгөөдөж хэлдэг гэх юм уу. Тим юм жанр руугаа орсон. Тэгээ тэр нь бас нэг гайгуусан. Тэгтээ ингээд нэг өдрийн хуваар гэдэг чинь үнийг ингээд амар хүүхдүүд шүү дээ те. 10 жилээ төгсөөл зүгээр. Таста бид нар ингээл тайсан дараа гараал бараг л өста нэр гутамжаар явахад бид нар амар таньдаг болцсон. Тэгээ октод ингээл хүүхдийн юмнуудыг яриа л те. Өста бид нар өста амар гоё ингээл ингэдэг болоосоо те. Монголын бүх хүмүүс бид нар таньдаг болоосоо. Тэгсэн тэгтээ бид нар ингээд нэг юм банк гэдэг нэг юм араас уусан да гэдэг шиг сан. Ер нь бол яг нөгөө зөв газар очиж байгаа юм л та тийм. Тэр яг очнооч бас мэдэрч байгаа. Чи яг хаана ажиллах гээд байгаа. Чи яг юун дээр очих гээд байгаа. Чи хэн болох гээд байгааг мэдчихэж байгаа байхгүй тийм чинь тий. Тэгээд хамгийн нөгөө одоо би ингээл бид гур амар их баярлдаг ингээд сонортой ажилласнараа бидний мөрөөдөл биелээ. Дээрээс нь ингээд бүтэн сургуульд нь сурчиж байгаа байхгүй. Одоо ингээл мэдээч ингээл айгу зөв тэгэл ингээл яг хөө ингээд системээр ажиллана гэдэг юм сурчиж байгаа. Энэ бол ийм тоглоом биш юм байна. Тий. Хүсгээрээ гарч ич хийчихэд ингэдэг зүйл тийм биш. Чи юу хийж байгаагаа чинь чи яг магадгүй нэг дүү нэг доотлын үе хүүхдээ кодлж идэг те. Энэ хөө бак том долгой чи арай том долгойд байгаа юм биш үү гэдэг санааг хэлжвэл бас зөв те. Эсвэл зүгээр бүгдээ ууцгаа гэдэг. Эсрэг өдөр ч юм бол тэрний эсрэг дуу шүү дээ. Бүгдээ ууцгаа өнөдөр ууцгаа. Тэгтээ цаад далд санаагаа болвол ингээд харгаа таваараа уйл гэж хэлж байгаа байхгүй. Гэтэ ингээд ингээхлээр ийм хогийн болдог шүү гэдгийг клипээр харуулж ирсэн. Тэр болгон дээр ингээ манаас одоо энэ сонор рекордсах ингээд үнэхээр одоо мэрэгчлээ. Манай чулуудаа чугуу гэдэг манай продюсер ийм 300 зан юм ном англи хэл дээр. Англи дөөрөө сургууль төгсөөд сүүлд ингээ худалдаж байгаа. Тэгэл яг тэр ингээ зарчмын дагуу хийдэг гэсэн юм л. Зөв. Уншаал шууд хэрэгжүүлдэг. Уншаал шууд хэрэгжүүл. Энийг ингэж хийх юм байна. Ингэж хийдэг юм байна. Заахгүй. Тэг яг мэрэгжлийн төвшөнд ажиллаж байсан бас зөвхөн компаниуд нэг л та. Тэгэхээр юу байсан бэ те? Одоо тэр баруунд гэдэг юм уу? Яаж хамтлагийг шинээр гаргаж ирдэг вэ? Энэ зах зээл дээр яаж одоо шинэ хамтлагийг төрүүлдэг вэ гэдэг ч юм уу те? Тэр яг ийм схемээ дагуул явуулсан байх нь шүү дээ. Яг тэгж явсан гэсэн мэрэгжлийн дагуу. Яг харахгүй л те одоо ингээл татар хамтлагийн анхны клипүүд чи хэдэн оных юм? 2003 онд бусдын хайрыг хүндэл On the Production. Манай яалтах тоглолдог. Бас энэ кинонд бас манай Майдер гэж бодит төрийн одоо байдаг дүрийн маань ахыг бүтээсэн. Бас гоё ингээд уран бүтээлээ бид нар ч. Таны тэр нөгөө эсрэг өдөр гэдэг нэрээ санаж байна. Клип нь одоо тухайн үед ингээд клипэд гарч байгаа шүү дээ тий. За тийм мэдээж нөгөө өргөн өмөдийн тэр юм байж байгаа шүү дээ тий. Яг тийм нэг юм тогтцсон хэм маяг байжингууд л дундуур нь нэг юм согтуу гурван нөхөр гарч ирж байгаа байхгүй тий. Бүр нөгөө нэг тэгээд бид нар болтлоо ууцсан. Яагаад бид нар хипхоп ийм хамтлаг вэжж ийм аригчны дүрд орох гээд байгаа юм бэ бид нар ингээд сонорынхондоо бүр ингээд бүтэн өдөр ингээд хэрүүл болоод. Хэрүүл яг хүүхдүүд ингээд эсэргүүцсэн шүү дээ 17 8 тал байгаа. Уул нь гоёор харагдмаар байгаа шүү дээ. Тэг гоё бид нар чинь гоё гянхан ингээд бид нар солонгос яваад уул нь ингээд тохирсон байхгүй анх. За хэдүүлээ солонгос яваад ингээд хоцмол завцраад ингээд дараалсан хэдэн клипнүүд хийгдэхэр байна.
За эсвэл одоо ингээ урагшаа явна. Гэхдээ солонгос явахын дээрмэр. Тэг гинт болоод энэ дууны утга санаатайгаа бид нар нийцүүлээд ийм клип бийнэ гэдэг. Тэгээ тэрэн дээр хямарцсан. Оо гэдэг. Хайрыг үнэн. Тэг нөгөө гой ганган болох байсан. Нөгөө нэг гой ингээд нөгөө юмаа бодчихсон. Одоо бараг л ийм малгайгаа өмсөөл амар том гинж минж зүүгээл те. Тех байтал чинь яг тэр цохиомжийн дагуу ороод хүмүүст юм мессеж хэлэх хэрэгтэй. Хүмүүсийг ийм руу уриалгах хэрэгтэй гэдэг ийм юм руу ороод ирэхлээр хүүхдүүд ч амар санаасал. Тэгээ манад тэг зөвлөсөн байхгүй те. Тий. Айгүй сонин содон болоо явж байгаа байхгүй чинь хүмүүст. Тэгээ нэг ийм татарын клипүүдийг үзэхээр яг цаана нь ийм баг байдаг гэдэг мэдэгддэг. Зүгээр цаагаа ингээд энийг уран бүтээл гэж хараад байна л да тий. Зохиолтой өгөх гээд байгаа мессежтэй. За дуун ингээд бүтчлээ. Дүрсэн дээр нь дахиад тусдаа баг ажилдаг тий. Энийг дахиад бүтээл болгодог. Одоо тухайн юм тэр эсрэг өдрийг бол big line балдаах гэж байна. Жишээний ч юм уу те. Дандаа тусдаа багууд ажилдаг. За тэгээ Sonor Records-тэй хэр удаан гэрээтэй байсан? Бид нар ч 4 жилийн гэрээтэй байсан та. 4 жил яг бүтэн дууссан уу? Тэгээ 4 жилийн гэрээгээ хийгээд нөгөө юм байгуулгын системд ажиллаж исэн нөхдөөт чинь ингээд жоохон чөлөөтэй болоод ирсэн. Тэгээ бидний уран бүтээл бол жоохон удаашрах маягтай болсон. Гэхдээ яг бид нар бол 2008 онд ч юм бол Freedom гэдэг цомгоо гаргаж ирсэн. Тэгээд хэдэн тоглолт хийлээ? Тоглолт бид нар 5 6 тоглолт тоглоо цөөхөн. Анхны тоглолт нь хэдэн онд вэ? 4 онд ч тийм. 2004 оны 4 сарын 23 24-нд ингээ бүх өргөнд 2 өдөр тоглолт хийжсэн. Маш бас гоё тоглолт болсон да. Хичнээн клипний яас тоглолт болсон. Клип хийж байгаа тоглосон мэ гэж юу? Тэг чин нэг нулимс цаар хайрыг хүндэл сүнсүн нэг 4 5 клип. Бид нар ч бас их нэг амар клиптэй биш ээ. Одоо нэг 20-од клип байт юм уу? 25 20 30-аад клип байт. Маш олон дууг ингээд дүрсгүүлдээсэн байт юм байлээ. За. Тийм. Одоо бид нар бас ингээд нэг сэргээж дуулаад байгаа нь эдрийг ингээд бас дүрсжүүлэх юм биш бид нарт их гоё яваад байгаа байхгүй. Гоё тий. Залуу одоо хамтрал уран бүтээлч нартайгаа. Хурмын нэг бичлэг яваа. Тэн дээр дуу явдаг штэ. Хинтэд болсон байлаа. Маралжангоотой хамтдаа гэдэг байдаг шүү дээ. Хамтдаа энэ 29 сая үзэлттэй байж байгаа байхгүй одоо тий. Энийг бас гаднаас их үзсэн болов юу бас бодтой. Тийм одоо магадгүй гадныхан солонгост манай бороо ганцаараа манцаараа сонсдог юм байлээ. Жишээлбэл бас татар одоо энэ Оросын яг энэ цаахан ч бас татарууд үт юм байлаа шүү дээ. Тэндээс бас манай хамтлагийг ирж тоглооч гэд бас тэд нар бас их сонсдог юм байлээ. Тэгэл ингээл олон хүмүүс тэгэл 30 сая явсан баг л та. За тэгвэл Sonor Records-той гэрээ байгуулаад 4 жилийн хугацаанд ажиллаад дуусгаад нөгөө нэг жоохон байсан 3 залуу маань бол одоо учраа ойлгоцсон байгаа шүү дээ. Ямар салбарт ажиллаж байгааг ойлгоцсон байгаа. Юу хийж бүтээж байгаа вэ те. Одоо хэрвээ ямар нэгэн зүйлийг за энэ зүгээр дуу гэдэг ч юм уу. Нэг MP3 файл гэдэг ч юм уу. Нэг CD, кассет гэдэг ч юм уу те. Тэгээ харах юм бол маш жижигхэн зүйл. Зүгээр л нэг зүйл. Гарт баригдахгүй тийм хоосон зүйл. Бараг тийм болчлоо шүү дээ тий. Гэтэл тэрнийхээ юу хийж байгаа, тэр ямар зорилготой, тэр хаана хөрөөд дуусгах юм, энэ хэр удаан амьдрах юм, тэр бүх юмудаа ингээ шингээгээд хүсэл мөсөл ороод ирэхлээр эн чинь яг нөгөө бүтээл гэдэг юм чинь болж байгаа байхгүй тий. Одоо тэгэхээр Sonor Records-тай дуусгад бол яг энэ юм ойлгоцсон л 3 залуу гарч ирсэн байх таа бол. Уулын сайхан бүх юм тий ойлгосон. Гэхдээ бид нар яг нэг юм тэгээд ажиллаа сурчгаар хүн ингээд нөгөө юу яадаг юм бэ? Цалгарддаг юм уу? Бид тэгээд тэрнээс хойш жоох уран бүтээл завсардсан юм аа. Тэгээд би ч бас сургууль сураад цагуй эдийн засгийн дээд сургуульд бизнес менежментээр сураад. Сургуулаа төгсөөд бас доктор авч сүлжээнд ажиллаад бас компани байгуулад энэ төргээд бас нэг тэгээд манай заяа маань бол бас TJ-тэй бас нэг эд уран бүтээлээ. Тэрнээс хойш бас жоохон уран бүтээл завсардсан шүү. Тий. Тэгээд нэг хэсэг одоо жагаахан хувьд бас гадуур сурсан тий. Гадагшаа явж. Тэр бол яг сүулт сурсан л та. Тэгээд бас манай жагаа ч бас тухайн үедээ бас барилгын бизнес тухайн үедээ эхлэх гээд бас ингээд 10 оны ярьж гэнэ үү гэж тийм ба. Тэгэхээр юу л та нөгөө үзэгчдийн хувьд гэдэг юм уу, фэнүүдийн хувьд, сонсогчдын хувьд гэдэг ч юм уу тэр хамтад тасралтгүй уран бүтээл хийгээ явж байвал сайхан. Тэ гоё гэж бодно. Гэвтэл одоо та гурийн хувьд те татар хамтлагийн хувьд болохоор хийгээд явж байгаад тэгээд нэг хэсэг завсарлах хугацаа гарсан байна. Тэндээ зүгээр нэг хийж үзээгүй юмудаа л хийсэн л шүү дээ. Яг сурсан байна. Заяа хувьд бол улам нөгөө нэг мэрэгжлийнхэн дагуу улам дахиад продюсер маягаар ажиллаад өөрөөр хамтлаг дуустал гаргаж ирэх юм уу тэн дээрээ улам ажиллаа явуулсан. Би сүүлд Заяахын студиэр яах гэж үлээ нэг орсон юм. Тэгээд би орчоод Монголд бас ийм студи байна гэж ойлгох бүр харсан байхгүй. Тэгээ би Заяахтай бүр яагаад та ингэж өгсөрч байгаа юу яагаад ийм өндөр үнээр авдаа ямар учиртай ингэ тэгэнгүүт л өөрөө бүр яг тэр нэг мэдээд байгаа юм чинь нүдэн гялцаад үгүй энэ ийм байхгүй бол тэр хэмжээний дугаалт гардаг юм аа тэр дижитал болон акустик гэдэг хоёр юм чи хоорондоо ийм ялгаатай юм аа гэдэг. Тэгээ бүр нөгөө
компьютерийн те студид байгаа компьютерийн сэнсэн дуурахыг хүртэл оруулахгүй тулд те. Тий, яг. Процессорыг хүртэл ингэж студиэсээ гаргаж холцгасдаг те. Тэгээд наагур дуу хамгаалагч монголооч юм хийдэг. Тэр студи дотор нэг ширхэгч тийм техникийн шуун байх хэсгүй байл. Ингэж ажиллаж байгаа мэтлэг нь харахад бол энэ бол нэр яг энэ замаар дор хаяж 10 жил халахсан хүний хэлэх үг байгаа байхгүй. Би яг тэгжл айлгыг харж байсан. Техник одоо манай заяагийн амар үнэтэй шүү дээ. Одоо жишээлбэл ингээ хоёр яригч нь гэхэд л одоо жишээлбэл ингээл 30-40 сая ах жишээ нэ тий. Хэдэн мянган доллараар ярьж байлаа шүү дээ. Тэгээ одоо би бол хувьдаа бол манай заяа шиг яг ийм хипхоп продюсер бол Монголд бол их зөөхөн. Нэг аяыг жишээлбэл нэг 2-3 минут дотор л яг ингэж юу төсөөлж байгаа л тэгэл битүүдээ өөрөө дээр нь юмнуудаа нэг одоо ингээл тоглоол ингээл гаргацдаг бас. Тий. Бас ховорхон. За тэгэж явж байгаад нэг хэсэг завсардаад хид хидтэй хийжгээ ингэж явж байгаа. Тэгээд нэг эргээд тоглолт хийсэн нь болохоор хэдэн онд вүлээ? Эргээд тоглолт хийсэн маань чинь 2013 онд л да. 13 онд. Бид нар 10 жилийн байгаа хийх ёстой байна гэд. Жохон тэнгээр гүйж явж байгаа буцаж. Уран бүтээлээ ингээл тэд чинь хүүхд насандаа ингээд бүр үнэхээр хүсч мөрөөдсөн болохоор тэрийг ингээд буцаж санаад тэгээд бид нар чинь 12 онд уран бүтээлд ороод би ч бас нэг компанийнхаа үйл ажиллагааг жоохон танаад 20 дүнтэй нэг компани хэвлэлийн цаасны худалдаа хийдэг байсан. Тэгэл тэрнийга жоохон маш их мөнгөөр иргэдэг байсан учраас надад маш хүнд байсан. Тэгэл уран бүтээл рүү буцаж ороод бид нар 13 онд ерөөхдөө 10 жилийнхаа нөлөөллөөс дээгүүрдэг аяны хүрээнд хийгээд. Оо тий. Нөлөөллөөс дээгүүрт тий. Тэгэл бид нар чинь наран туул дээр очиод CD-г 2000 төгрөгөөр зараад. Тэр мөнгөө цуглуулад хүчирхийллийн хэсгийн төвд авиж тушаагаад. Тэгээ яг нэг 30 машин дээр ингээл явчихж байгаа шүү дээ. Гайгүй дээр зардал багтаа. Тэгэл хүмүүсийг уриалал ингээл нэмэрхүү юм яаж. Тэгэл явцсан да гэдэг шиг тий. Тэгж явж байгаад бас дахиад нэг хэсэг алгуулчихлаа яа. Тэгж явж байгаа дахиад нэг хэсэг тий. Нэг завсарлага нь ингээд тий. Ер нь 3-4 жилийн хугацаанд уран бүтээл хийж байгаа л тэгэл хүн завсарлаад байдаг юм байна л да мэдгүй. Яа гэх яг би одоо бодохдоо бол ингээ хүн хүсэл мөрөөдөл магадгүй бид нар ингээд бидэд нэг ярьжсэн 13 онд монд ч юм. Яа бид нар ингээд мөрөөдлөө жоохон том. Хүн ер нь ингээд 3 хүүхдийн мөрөөдөл биелсэн байхгүй. Монголд хүн болго ингээд хайрыг үнэлийг мэддэг. Татарыг мэддэг тийм болоос хүн болго мэдсэн за мэдхгүй нэ зарим мэдхгүй хүмүүс байгаа шүү дээ. Ах нар их нар ч юм. Тэнгүүд л чинь дэлхийд гарах мөрөөдлийг тэр үе тавьсан бол гэж үг тий. Тэнгүүд л бид нар бас тийм боломж байсан уу гэвэл оролдоол үзэх хэрэгтэй. Бид нар тэгэл Монголд бас боломжгүй л байсан шүү дээ. Тэр үед чинь бид нар яг өнөө тэрний төлөө ингээл явсаар байгаа гарц бүх гарц зам ингээл олоод явцсан л байгаа байхгүй. Тэгэхээр дэлхийд гарах арга зам руу орсон бол бид нар ингээд яг хойсон юм гэж бас зүгээр заримдаа ингээл нэг хүн боддөө шүү дээ. Энэ бодлоо ярьчлаа. Яг энэ нөгөө тэр нөгөө багын хүсэл мөрөөд гэдэг шүү дээ тий. Тэр маш гүн суусан л байна л да. Тийм баха. Тэгээ нөгөө нэг юм цав цагаан байгаа цаасан дээр нэг юм бичих юм бол тэр ингээд мангарч маш том цаасан дээр нэг юм бичих юм. Тэр маш тод харагдана. Нэмээд ингээд юм бичээд байх юм бол ингээд ард заагаа нэг нэгнээс ялгахдаггүй болно. Ер нь л ийм биш. Тэгэхээр анхлаад тэр цагаан цаасан дээр татар гэдэг юм уу тий. Урлаг гэдэг юм уу хипхоп гэж бичсэн учраас энэ эхэндээ нөгөө маш гүн үлдсэн. Тэгээд амьдралын туршид санагалцдаг тэрийг. Банк тэр мэдрэмж нь энд нь байж идэг. За тэгээд мэдээж хүн л болсон хойно одоо нөгөө үр хүүхэдтэй болж байгаа ах гэр бүл босох гэж үзэж байгаа ах. Тэгэл нэлээгүй ялгаагүй нэг нийгэм учраас байр саваа, гэр орноо, тэгээд хүүхдийнхээ сургууль соёлыг тохируулах ингээ хүн болгоны асуудал байгаа. Мэдээж түрүүн би хэлээд байгаа шүү дээ. Сонсогчд үзэгчд бол те тасралтгүй байж байгаасаа л гэж бодоод байдаг те. Одоо би ингээд хэлэхдээ нэг юм шөөмч юм шиг те алга болцсон те л гэдэг байгаа шүү дээ. Гэтэл энэ хүмүүс ч яг ингээд давхар ингээд бүх юмудаа жигдэлж явж байгаа. Гисэн ирнээсээ л нөгөө нэг анхны битсэн тэр цаасан дээр байгаа анхны тэр зүйл рүү эргэж татагдаад. Тэгэх болгондоо нэг эргүүлээд эрэхтэй за энэ нөлөөлөөс дээгүүр гэдэг юм уу те нийгмийн нөлөөлөлт аян хийж орж ирээд тоглолтоо хийж чинь. За нөлөөлөөс дээгүүрээс хойш би хойшоогоо сайн мэдгүй байна. Хэсэг байжгаад за нэг өнгөрсөн 2 жил дотор байх хэвээр нэг стадион тоглолтоо да. Тий. 2023 онд. 23 онд те. За 23 онд эргэж ирэхдээ бол маш томоор эргэж ирсэн. Тэстэ стадионыг бол хахад цатталанд үргэсэн байл. Үнэхээр бас татарын фэнүүд бас байдгийм байна гэдгийг бас бид нэр яг тэнд мэдэрсэн. Эсвэл хүлээж ирсэн байлээ тий. Тэгээд тэр нэг тоглолтын талаар яриаш та. Тэр тоглолт ямар хөө болов? Бидэд чи нөгөө анх удаа нөгөө юм стадион тоглолт бие даасан тоглолт хийж байсан. Маш том айцтай. Тэг хүн ирдэг юм болов. Тэг манай үеийнхэн чинь тэгээ
дуу хөгжмөс холдсон байдаг юм болоо тий. Сонсд юм болоо одоо тэгээ тий. Тухайн үедээ л гоё эсэж тэр одоо ярихад бол манай Сидней баяр чинь бүхэн өргөний гадаа 30 машин дээр ингээд зогсоод дуулаад бүр ингээд хүмүүст харагтаад тий. Open air-т ингээд хан ман нураад одоо манай юухан ч тэгээд дуу муугаа сонсдгоо завгүй болсон багтаа л гэж бодчихсон. Маш их аажтайсан. Тэгэхэд бол 7 хоногийн өмнө тэгтэн дуусаад. Тэгээд бид нар 2 өдөр бүр тоглох. On top production байсан. За энэ ингэх юм бол маш олон ийм зохион байгуулалтгүй асуудал үүснэ. 2 өдөр тоглоё гэдэг. Тэгээд би татаарах юм бол үгүй энэ нэг л байх хэвээр. Нэг л байх хэвээр. Гэт нэг удаа тавьсан. Тэгээ үнэхээр багтаж чингээгүй хаалга байрсан одоо нойлын цонхоор орсон гэдэг ингээд. Тэгтээ манайхан чинь яг азар ингээд бие биенийгаа хүндэлдэг, хайрладаг тий. Бие биенийгаа гэсэн сэтгэлтэй тийм үеийнхэн ямар ч асуудал гараагүй бүр ингээл пивэт сайхан тааруулж угаал ямар ч зодон зохион болоогүй үнэхээр юм бас ингээд сэтгэл дүрсэн түүх бүтээсэн татар гэж явсны минь одоо ийм бас татар гэж сонссны минь одоо үрдүн одоо манай айл талтай гэсэн үг те. Ингээл тэр ингээд хүн чинь тэрийг мэдрэхээр ямар гоё юм стрессгүй болдгийн ямар их буцаад ирч хүч авдгийн те. Тэр бол үнэхээр гоё гэл ингээд тэр болгоно яг ингээд тэр нэг стажионд ингээд одоо наавро гэж ярьдаг бол ингээд чиг бүрхээд одоо бид ингээд бүгдээр хамгаалтанд орсон юм шиг тийм мэдрэмж төрсөн. Яа тэр Дэнжимингаас ирсэн гэж байгаа 3 хүү те. Тэгээд Монгол улсын стажионыг тэгж анхудаа рекорд тогтоож бүр ийм одоо юу гэдгийг хүндлэлийг үзнэ гэдэг бол тэгэл айгуу гоё. Тэгээд оройн бидэд бас тойроо сууж явахдаа хоорондоо бас жоохон нөлмөс унгагаал. Энэ бол үнэхээр түүх бүтээчлээ. Энэ бол бас гоё юм байна гэдэг. Тэр анх цаасан дээр бичсэн тэр зүйл. Одоо бол та тэр хар балаар биш алтаар гялалцж байгаа сте тэр үед бол тий. Тэгээд маш олон гоё дүрс үлдсэн. Одоо манай бүтэн тоглолтууд одоо ингээд цацагтаад эхэлж байна. Одоо тэр одоо 23-ны тоглолтууд бүтэн цацагтаад эхэлж байгаа. Оо тийм үү. Тэр чинь тэгээд юу л да. Татар хамтлаг нэг үе биш л те. Тэр чин та хэд маань дууга гаргаад үлдээгээд ингээд яваа дараагийн юм бодоод те. Ирээдүгөө бодоод ч гэдэг юм уу дараагийн сэдвээ бодоод ингээд явж хахад тэр дүл чин нөгөө нэг бүтээл гэдэг юм чинь нэг юм уртын шүү дээ те. Нөхөн үзэл гэдэг юм уу эсвэл ингэ байгаа л гэдэг те. Би бол тэр тоглолтыг үзсэн байхгүй их нэртэйгээ. Найзуудтайгаа ч хамт үзлээ. Тэгэхээр би та хэдээсээ бараг 10 гаруй дүү юм шүү дээ. Тэгээд дээрэс нь манай тэр надаас доошоо би бас ингэ өнөртэй надаас доошоо өнөрч гэсэндээ татарыг үздэг те. Өөний очиж тоглолтын үздэг дууг нь сонсдог ийм хүмүүс зөндөө байдаг байхгүй. Тэгэхээр энэ нэг үе биш. Нэг бүтээлчин уюудыг дамнаал ингээл яваад байгаа. Хэл хэлбэр байх те. За тэр тоглолт бол үнэхээр зайлшгүй ярих хэрэгтэй зүйлсээ. За ингэж байж байгаа одоо хоёлаа сая сүүлд кино хийчлээ. Хаана нь байсан түүхийг эргүүлээд кино болгоо гаргаад ирв. Мэдээж бид нар юм туулсан маш уртын замтай учраас тэр дунд чинь маш олон үйл явдлууд байгаа бах. Яг ямар үеэ сонгож аваад тэнд болсон бодит зүйлийг кино болгоод хийж Манай байна. одоо сонсогч нар зарим нэг жоохоо 2023 онд бид нар ингээ кино хийнэ гэдэг киноныхын зургийг тэнд ихэлсэн тайсны хаард болон тэгээд бид нар 9 ангитай сериал хийх гэсэн байхгүй юу? За. Тэгээд тэр нь ингээд одоо 1-ээс 20 жилийн хугацаанд юу болсон процессын дагуу гэдэг шиг. Тэгсэн чинь тэр айгүй урт одоо юм сонжирсан хүмүүсийн мэддэг. Тийм тийштэй гэж бидний сонсдог усуд бол ингээд мэдж байгаа байхгүй юу? Тэгээ манай найруулагч болон зохиолч одоо Меган бах зохиолын бичсэн одоо найруулагч бол Батэлгэр гэдэг одоо шаргагийг хийсэн юм залуу. Ингээд маш олон сар суусны эцсээр танаа алтан үеч аана байна. Тий. Тэгээд тэр яг тэр нэг 17 8 дээр очдөг байхгүй. Тэр үе бол одоо ингээ хүний эхэлж чухал үе байдсан байна. Тэр үе бол ингээд одоо шилжилтийн нас гэж яриад байдаг тий. Бүх үеүүдэд байдаг. Одоо бүүм эсвэл одоо генерашн ямар ч генерашн хамаагүй. Тэрийг яг сүүлийн үед нэг нэр томьёод оруулаад байна л та. Тэр тэнд ингээд бидний юм байсан юм байна гэж аахгүй. Тэгээ тэр энэ бол үнэхээр одоо амар гоё. Татарын үнэн түүхэнд байна гэж аахгүй. Тэгээ тэгж сонгож авсан бэлээ манай найруулагч зохиолчд. Тэгэл бидний одоо энэ туулж яасан хичнээн чивдаа яриулв те. Тэгээд энэ татар уран сайхны кино бүтсэн. Тэгээ нэрний хувьд бол бид нар маш олон өөр олон нэрнүүд байсан. Тэгэл татар юм байна гэл.
Кинон одоо тэгээ хизээнээс зураг авалт нь эхлээд хэр удаан явж байгаад одоо хизээ гаргаж байгаа юм. Зохиол бол ингээд бараг 4 5 6 7 8 солигдоод энэ 2 жилийн хугацаанд чинь. Тэгээд энэ он гарснаас хойш зохиол нь 2 сард батлагдаад 4 сард бид нар зураг гарсан. За тэгээд 6 сард буусан. За эвлүүлэг дуу шуум ажил бол ингээд өдөө хүртэл хийгдээд одоо бэлэн болцсон. За 19-нд бид нар нээх гэж. 19 гэдэг маань энэ 9 дугаар сарын 19 тий одоо энэ 5 дахь өдөр гэсэн үг шүү дээ. Одоо өнөө маргааш. Өнөө маргаашгүй бүх чек кино чадвараар. Ааха. За энэ кинон дээр болохоор тэгэхээр түүх нь бол тэр яг анхны тэр нэг яриад өнгөрсөн яг тэр нэг эхэлж байгаа үе юу те? Тий яг л тэр эхэлж байгаа үед л гэсэн үг. Яасан гоё юм. Би ч өөрөө нэг 20 дугаар зууны түүх те энэ зүйлд айгүй дуртай байдаг. Тэнд байгаа одоо ингээл хуучны орон сууц моц тэр хүртэл очиход те. Тэнд ингээл бүх юм нэг юм цаг хугацааны дагуу өөр болгож тэнд ингээд бүх гоё юм байгаад идэг аахгүй. Тэгэж мэдрээд идэв. Тэгэхээр яг татар хамтлагийнхны нэг яг 17 8 дээр байсан үе. Тэгээ яг тэр 20 жилийн түүхийг ин тавьж байгаад өнөөдөр хоёулаа бол 20 жилээ ингээд татаал гарчлаа шүү дээ тий. Тэгэхээр яг энэ 20 жилийн хамгийн чухал үе нь тэнд нэг шийдвэр гаргаж байгаа ч юм уу тий. Эсвэл нэг ямар нэг юмыг золиод энийг сонгож байгаа юу юугаач мэдэхгүй байгаа дээр залуучууд л байсан юм байна. Тэр хүүхдүүд л байсан юм байна гэдгийг хардсан байна шүү дээ зохиолч нь тий. За тэгээд тэр үеийн түүхийг өгүүлэх. Тэгээ бодит түүхээс гэдэг байгаа юм тий. Бодит түүхээс. Гэтэ мэдээж уран сайхан нэг гэнэ гэдэг. Зарим нь тий. Уран сайхан тий. Бас хэлж яг мэдээж бол энэ бодит түүхээс хэлж байгаа. Гэтэ ингээд тий. За. Монгол орон даяар гэж нээлт нь явах юм уу? Одоо зөвхөн Монгол орон даяар. Тий 21 аймаг бүх сумуудаар гарна. Бүх аймагуудаар зэрэг нээж байгаа бид нар. За. 9 сарын 19-нд бүгд зэрэг нээгдэх юм уу? 2 хоногийн дараа нээж байгаа. Тэгэхээр 9 сарын 21 юм байна. 9 сарын 21-ээс одоо бусад аймагуудаар нэгээд ерөнхийдөө зэрэг явчихна. 19-нд болохоор ингээ Улаанбаатарт нээж. 19-нд Улаанбаатар хотод өглөөнөөс ингээл 12 цагаас өдрүүд гараад эхэлнэ гэсэн. Зөв. За ингээд өнөөдрийн ер нь миний зам гэдэг нэвтрүүлэг маань энэ хүрээ заргах болж байна. Тэгээ би яг ингээд ярилцаа суугаад танаас ингээд яг тэр нөгөө нэг үе чинь байгаад байгаа нь мэддээд байгаа байхгүй. Тэр нөгөө нэг төсөөлөлөөс яг тэр нэг нүд яг хэвээрэл байгаа юм санагдаад байна. Тэр татар хамтлагийн цаашдын тэр зөвхөн одоо кино тий эсвэл дуу гэдгээрч биш ингээд уран бүтээлүүд нь цаашдаа ингээд үргэлжлэх бах найдаж чинь мэдээж. Тэгээд энэ дундаа бас өөрсдийн уран бүтээлийн дундаа кино гэдэг бас том ертөнцийг бас оруулж ирж байгаа нь маш гайхалтай байна. За тэгээд өнөөдрийг хүртлийн татар гэдэг нэрийг бүтээж яваад өдөө зэрэгтэй авчирсан байгаа энэ 3 залуугийн амьдралынхын тэр бодит түүхээсэн сэдвэлсэн татар хэмээх уран сайхны кино 9-р сарын 19-нд одоо ингээд Улаанбаатар хотод нээлттэй хийж байгаа бүх кинотаа гарч эхэлж байгаа юм байна. 21-нд нь одоо 21 аймагаараа зэрэг нээлттэй хийж байгаа юм байна. За тэгээд ингээ хүн чинь ингээ хамт өсчт юм билээ шүү дээ тий. Тэгж байгаа. Дуу мотогоо ингээ хамт өсөө явцсан тий. Татар гэдэг нэр намайг одоо ухаан орсон цагаас ухуулаад ингээ хамтдаа байгаад ингээ өсөөл өнөөдрийг хүртэл явж байгаа. Нэг юм нэг цаг үед нэг дор ингэж бас юм амьдарч байгаа, бүтээж байгаа та бүхэндээ бас баярлж явдаг, талархаж явдаг. Сайхан уран бүтээлүүдийг бид бүхэнд хүргэсэн. За тэгээ дараагийн уран бүтээлд нь амжилт хүсье, кинонд нь амжилт хүсье. За маш их баярлалаа. Тэгээд бас биднийг дэмждэг, одоо бидэнтэй санал нэгддэг, тэ уран бүтээлээрээс ингээ санал нэгддэг. Банк дэмжиж явдаг бүх хүмүүстээ маш их баярлалаа. Тэгээд бүгдэнд нь одоо эрүүл энхийг хүсье те. Бүгдээрээ бусдыг одоо хайрлж хүндэлж одоо бүгдээрээ бие биенийгээ аз жаргалтай байлгахын төлөө одоо байцгаая гэдгийг бас уриалж байна. За баярлалаа. Нэвтрүүлгийг хүлээн авсан Нарны аймгийн монголчуудаа баярлалаа. Одмондөр сувг нь энэ мэдчлэн таны мэдхүйн мянган нэвтрүүлгийг 2026 оны 7 сарын 1 хүртэл та бүхэндээ хүргэх юм. Их хэлээрээ шинжлэх ухаан танин мэдхүйг түгээх нь үлсэд нэгтгэх хүсвэл та бидэнд хандив өгөх боломжтой. Жилдээ ганцхан удаа 100,000 төгрөгөөр биднийг дэмжснээр шинжлэх ухаан танин мэдхүйг түгээх энэ үйл хэрэг амжилттай үргэлжлэх юм. Одмондөр нэр дээрх Худал ажлын банкны данс байгаа 4191 Тэг 4518. Та 100,000 төгрөгөөр шилжүүлэхдээ гүйлгийн утга дээр нь өөрийн нэр болон утасны дугаараа заавал бичээрэй. 100,000 төгрөг хандалснаар Одмондөр сувгийн алтан гишүүн болох юм аа.
шинжлэх ухаан, танин мэдхгүй Монголд ялах болтугай.